орчин хуулиудаа сая ирсэн. Аа нөгөө ёсчлох нь үлдсэн байгаа тийм ээ. Аа тэрийг нь бол мэдээжэр ингээд ёсчлоо явцсан. Аа ер нь бол бүх үйл ажиллагаа бол явцсан. Одоо хууль хэрэгчүүд бэлэн болцсон. 9 сарын 1-ээс хэрэгжээ явна. Тэгэхээр хамгийн сүүлд одоо хуульцсан банк орчин нөгөө авилгатай тэмцэх газрын даргаыг одоо ерөнхийлөгчөөс оруулж ирсэн хүний нэрийг одоо дэмжихүү яах вэ гэдэг асуудлыг бол хэлсэн гэж яагаад олон удаа хойшилж байгаа. Тэгээд одоо хэлцэж амжилгүй чуулган завсарлалчлаа шүү дээ. Тэгэхээр энэ ерөнхийлөгчөөс оруулж ирсэн хүнийг ер нь одоо банк орноос дэмжих байсан уу? Яах байсан бол хүмүүс бас ийм эргэлзээтэй байдал үүссэн хэрэгтэй. За яг хуулиараа бол одоо Монгол улсын ерөнхийлөгчөөс авилгатай тэмцэх газрын даргаыг бол өргөн барьдаг аа. Өргөн барихтаа бол улсын хурлын даргад бол өргөн барьдаг. Надад өргөн барьдаг. Хуульчин банк орон дарга өргөн барьдаг. Авилгатай тэмцэх газрын даргаыг өргөн барингууд 7 хоногийн дотор холбогдох банк орон хэлцэх ёстой. Харин тэ хуулийн хугацаанд дуусчихсан. Хуулийн хугацаанд дууссан байсан. 20-р хоног шүү. Дуусчихсан. За энэ талаар бол би зөвхөн хүмүүст нь хэлжээсэн. Арчилс намын бүлэг бол одоо бас энэ асуудлыг ярья тийм ээ. Бид нэр бас хэлцэх шаардлагатай байна гэж хэлсэн. Аа тэгээд ярилгуу байжгаад бүлгийн хурал нь бололгүй ингээ байжсэн. Арчилс намын бүлгийн дарга маань орж ирээд хуульчин байнгын орон дээр бол бас завсарлал авсан. Тэгэхээр хуульчин байнгын асуудал хэлцэгчээд л арчилс намын бүлэг завсарлал авцсан учраас хэлцэх боломжгүй болсон юм байна. Гэхдээ энэ бүлгийн завсарлал чи бас хууль зөрчсөн гэж нөө сэрг хүчнийхэн тайлбарлаад байгаа шүү дээ. Хуулийн хугацаатай томилгоон дээр ингэж завсарлага авах боломж байхгүй гэж яриадсан шүү дээ. За хүн болгон л өөр өөр хайл тайлбарлаад байгаа тийм. Ер нь бол одоо гэндэж байгаа гондоч байгаа. Аа яг уу нөгөө ажлын дистрал хилцэх асуудлын дараалд ороагүй байхад бол гишүүд өөрийнхөө гормын саналгаараа саналаа оруулга хилцүүлж болдог. Аа тэр үеугаар бол манай Утган Баяр гишүүн санал гаргаад хилцүүлье гэж ингээд орсон байсан. Аа тухайн үед нэг арчилсан намын бүлэгээр бидний бүлгээр ярих шаардлагатай байна гэж завсарлага авсан. Ийм л асуудал болсон. Аа ер нь бол бүлэг бол хуралтыг бол оруулчих л байсан. Тийм. Ер нь хуралцсан шүү дээ тий. Яг нөгөө нэг хуралцсан ч гэсэн хилцээг юм биш үү? Нөгөө нэг 3 сайдыг тий. Монгол Ардын Хувьсгал Намаас ажиллаж байгаа 3 сайдыг засгаас гаргая гэсэн шийдвэр гаргасан л байлээ. Тийм. Тэгээ би зохимогтууд нь бол анхааруулсан. Одоо хуулийн хугацаа нь болсон шүү. Хүмүүс мэн наа тийм яраарэ. Тэгэхээр арчилсан намын зүгээс бол энэ авилгатай тэмцэх газрын даргаыг одоо энэ сонгуулийн үеэр эзэнгүй байлгаж хагаад одоо юу гэдгийг дараагийн парламент руу шилжүүлчихье гэсэн ийм сонирхол байна гэж яриад ирсэн л даа. За яг хоо ерөнхийдөө ямар ч хүн таардаг ихтэй сэтгүүлч хүн таач гэсэн те. Ингээл тэр нэг хэсэг нь бол ярьж явах шиг байна. А гэхдээ авилгатай тэмцэх газрын дэд дарга бол бас улсын хурлаас төлөвлөгддөг. Хуулийн дагуу прокурор хяналтаа тавиад нөгөө хипаар байдаг те. Гэлт салбарт нь ажиллаад дэд дарга нь үдэртаа те. Ингээл явж байгаа зүйл л те. Тий. А яг хоо тэр сая бол одоо мэдээж хэрэг 7 хоногийн дотор хэлчих хэрэгтэй байтал. За бүлгийн хэлцэн манай арчилсан намын бүлэг хэлцэнгээ завсард байгаа бла. А тэгээ бас нэг улсын хурлын дараа энэ дэрэгдэх зөвлөл маань яриад энэ асуудлыг оруулсангүй. За би одоо аль юм бол тэр болгон тий. Бас хүчээр төрж оруулах уу? Би ч бас одоо намдаа харьяалагдан бүлэгтэй харьяалагдан тийм ээ. Тий. Ийм л юм шттээ. Тэгэхээр одоо энэ авилгатай тэмцэх газрын даргаыг ерөнхийлөгчөөс томилдог биш. Улсын хурлын даргаын зүгээс томилдог болгоё гэсэн бас нэг ийм хуулийн төсөл явж ирсэн. Тэгээ энэ төсөл танаа банк орон дээр орж ирсэн үү яасан? Гэхдээ одоо яг ер нь юу гэдэг юм? 78% санаачлагч байдیں۔ Тийм ээ. 76 гишүүн тэн дээр одоо Монгол улсын ерөнхийлөгч дээр нь засгийн газар нэмэгддээ. За эндээс бол ямар нэгэн байдлаар ийм төсөл санаачлаад ингэ явж байгаа нь гэдэг нь мэдэхгүй тийм үү? За зөвхөн хэвлэл мэдээлэлээр хүмүүсийн хоорондоо ярьж байгаа бол ингэх гээд байгаа юм байна, тэгэх гээд байгаа юм байна гэсэн тиймэрхүү явж ирсэн л да. За яг бид төхөө ярьдаг тийм хин нэгнээс одоо хууль хяналтын байгууллагууд хэтэрхий хараат болж байна. Нөгөө талаараа бас манай намын дарга юу гэж бодсон энэ бас тийм манай намын бүлэг юу гэж бодсон бас нэг хил хамгүй шиг аштайхан шиг тийм сонгуулаа бас нэг тийм бас ард нийт нь одоо сонгуулаа зөв өгөө сонгогчд нь одоо сонгох гэсэн хүмүүсээ сонгоод нөгөө нам нь одоо нэр төвшүүлэх гэсэн хүмүүсээ нэр төвшүүлээд энэ процесс нь яваасай гэж бодсон биз тийм байгууллага бол одоо хэвээ ажиллаж байгаа гэж ойлгочих шүү дээ би бол тийм. Тэгэхээр сая намуудаас нэр дэвшиж тодорч дууслаа. Тэгэхээр хувьсгалт намын нэр дэвшигчдийг сонгуулийн ерхий хороо бүртгэж авахгүй байсан учраас одоо тэд хэд хоног үсгэсэн зарлаж байгаад арай хийч одоо нэр дэвшиж хэрхэн авчих шиг байна. Тэгэхээр зөвхөн ер нь таны бас хуульцсан банк орон дарганы хувьд асуухад одоо намрын инквирийн ялтад тооцох хугацаа дууссан дуусаагүй гэсэн хуульчтын маргааны чухам айл талтан та байна. Гэхдээ тэр одоо хариу өгөх байгууллага л хариу өгнө үс тийм ээ. Тэгээ тэрний өмнө одоо тэр нь тийм энэ нь юм гэх тийм ээ нэгэнт одоо
сонголт дэвших үйл ажиллагаа явагдаж байгаа учраас би одоо ингээд хэлчихвэл хууль зүйн байнгын хороондор гэдэг өөр асуулаа ш надаас. Тэгэхээр миний хариулт бол албан ёсны болчихно. Тийм ээ. Эний юм тийм гэж буу маргаан гар. А тэр одоо хаанаас нэг юм тодорхойлт өгдөө. Тэр хүмүүс нь хууль журмаа харж агаад тэр тодорхойлт өгсөн дээр баха. Ерөн зүгээр эрүүгийн хуулиар одоо шинэ эрүүгийн хууль 9-р сарын 1-ээс хэрэгжиж эхлэхээр тэр үед тэр ялтаа тооцох хугацаанд дуусна гэж яриад байгаа. Зарим нь болохоор бүр ирэх оны 8 сард дуусна гэж маргаад байгаа юм байна. Гөөгөө ер нь бол одоо энэ шинэ эрүүгийн хууль маань бидний бодож байсан ч арай эрт хэрэгжсэн бол одоо энэ ялтаа байдал гэдэг юм байхгүй. 9 сарын 1-ээс мөрдөгдөх хуулиараа бол тэр ялтаа байдал гэдэг юм байхгүй байгаа шүү дээ. Өөртөө таарсан ялаа эдлээл дууслаа. Тэгэл нөгөө хүн чинь ялгүй ингээл явах хэвээр. Ийм шинэ эрүүгийн хууль та бидний яриад байгаа өнөөдрийг мөрдөгж байгаа энэ бол 4 жил болоод нэг хөшөөл явуулгаардаг тийм үү? Энэ хууль эрх зүйн орчин чинь нөгөө нэг зөвлөлтийн гэдэг тийм ээ. Одоо хаалттай нийгэм гэдэг социализмын үеийн тийм ээ. Ийм хуулийн уусгал энэ